Үед ар үе цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалж ерхий боловсролын сургууль ихтэй сургуулийн хичээл өнгөрсөн 2 жилийн хугацаанд цахим хэлбэр шилжсэн. Багш сурагч оюутнуудын хувьд хүндхэн сорилт болсон. Ялангуяа төгсөг ангийн сурагчдын хувьд ихтэй сургуульд элсэн суралцах эзэгдэх үед танхимын хичээл хаагдсан нь сурлагын чанарт бодитоор нөлөөлсөн юм. Тэгвэл улсын хурлын гишүүн Цэрэн Жамцын мөгцөцөг Скватор дүүргийн төрийн болон төрийн бүс өмчийн ерхий боловсролын сургуулиудын төгсөг ангийн 2000 орчим сурагчийг элсэлтийн ерхий шалгалтанд бэлтгэх 3 сарын цахим сургалтанд хамруулжээ. Энэ жил Скватор дүүргээс 36 сурагч элсэлтийн ерхий шалгалтанд 800 оноо авсан нь өнгөрсөн жилийнхээ амжилтыг хахуулсан үзүүлэлт болсон байна. Өнөөдөр улсын хурлын гишүүн Цэрэн Жамцын мөгцөцөг элсэлтийн ерхий шалгалтанд бэлтгэх сургалтанд идэвхтэй хамрагдаж шалгалтаа амжилттай өгсөн сурагчдын төлөөллийг хүлээн авч баяр хүргэн урамшууллаа. Намайг Анд гэдэг 11-р сургуулийг энэ жил төгсөөд санхүү эдийн засгийн маркетинг ангид орсон байгаа. Тэгээд нөгөө карантины 2 жилийн хугацаанд мөгцөцөг гишүүний нөгөө санаачилсан ийс сургалт явуулсанд үнэхээр их баяртай байгаа. Ягаад гэвэл хамгийн шилдэг багш нараар үнэхээр чанартай системтэй сургалт явуулж чадсан гэж хувьдаа бодож байна. Би Монгол хурдаа сургуулийг төгссөн. Тэгээд JMIT буюу Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн сургуульд орсон байгаа. Тэгээд дээш дээр өөр хөнгөссөн оног гэсэндээ маш их баяртай байна. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Би олон улсын харилцааны 1-р дамжааны оюутан. Эсэлтийн ерхий шалгалтын сургалтыг маш үр дүнтэй зохион байгуулж шалгалттай бэлдээд нэлээд ачаалттай хичээлдэг байлаа. Шалгалтанд бэлтгэхэд хамгийн их тус болсон зүйл бол өрийн гэсэн сурах арга барилаа олж, сургалтын төлөвлөгөөгөө гарган цаг зааваа зохицуулж сурсан учраас олон хичээл зэрэг бэлдэж чадсан гэж бодож байна. Цахим сургалтыг зохион байгуулж бидэнд энэ боломжийг олгосон улсын хурлын гишүүн мөгцөцөг танд баярлалаа гэж хэлмээр байна. Яг уг сургалтаар би 3 хичээлдээ эсвэл шалгалтанд бэлдээд өөрийнхөө хэмжээнд яг өөрийнхөө хүссэн оноонуудыг авч чадсан. За мөн түнчлэн өөрийнхөө бүртгүүлсэн бүх сургалт тэнцэж чадсан. Улсын хурлын гишүүн Цэрэн Жамцын мөгцөцгийн санаачилсан эсвэл ерхий шалгалтын энэхүү сургалтыг улс хотын олимпиадын авраг Монгол улсын шилдэг багш нар удирдан явуулсан сацуу хичээл бүрийн араас дунд болон агсан шатны баттгаг сорилууд авч байсан нь төгсөгчдийн хувьд эсвэл ерхий шалгалтаа амжилттай өгөхөд ихээхэн түлхэц болсон гэдгийг тэд хэлж байсан юм а. Дави Отлед ер нь амар сайн заадаг тийм математикийн багштай таарад. Тэгээ тэр багшийн хичээлийг ер нь бол бараг нэг үзэл ойлгочор байдаг. Тэгээ тэр багшийн хичээлийг ер нь бол бидэрт бэлдэж өгсөн систем агийнханд ер нь баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд бас юу англи хэлний тест бас хичээл бэлдэж өгсөн систем агийн юу шалгалт бэлдэж өгсөн багш нартаа бас хичээл зааж исэн багштай маш их баярлалаа гэж хэлмээр байна. Аа тэгээд манай сургуулиас болохоор ИС-ийн энэ сургалтад ер нь 90% хамрагдсан гэж бодож байгаа. Тэгэд ер нь хамрагдсан хүүхдүүд бол хамрагдаагүй хүүхдүүдээс хамаагүй их өндөр оноо авч ийсэн. Тэгээд хичээлээ үзээд шууд шалгалтаа хийгээд дүгнүүлээд явцгаар яг юун дээр алдсан бөгөөд юун дээр сайжруулах хэрэгтэй байна гэдгийг үнэхээр яг анализ хийгээд явчих болохоор байсан. Ешийнхаа шалгалтын дээр нэг чамлахааргүй оноо авсандаа бол үнэхээр их баяртай байгаа. Тэгээд хүссэн сургалтад орсондоо баяртай байна. 2021 оны 3 сараас одоо 6 сарыг дуусгал нийтдээ 3 сарын хугацаанд одоо төрийн өмчийн болон төвөөшлийн бүх сургуулиудаа сургалт явуулсан. За энэ одоо сургалтанд одоо манай Скватор дүүргийн одоо нийт сургуулиудын одоо 2000 гаруй одоо хүүхдүүд хамрагдсан. За мөн одоо Монголын одоо шилдэг багш нар за олимпиадуудын удаа дараагийн авраг одоо чадвартай багш нар хичээл маань заасан байгаа. За ингээд энэ одоо эсвэл шалгалтын сургалтын үр дүнд одоо манай Скватор дүүргийн сурагчдын одоо эсвэл ерхий шалгалтын оноо бол өмнөх жилийнхаас их сайжирсан. За нийтдээ одоо 800 оноо авсан 36 хүүхэд манай одоо тодорсон байгаа. Дашрамд дуртахад улсын хурлын гишүүн мөгцөцөг дүүргийнхээ нийт 24 сургуульд сургуулийн цахим систем нэвтрүүлээд байгаа бөгөөд Скватор дүүргийг цахим шилжилтийн жишээ дүүрэг болохоор зорин ажиллаж байгаа юм байна.